Өглөн аялдаа Эбола тахлаас үүдэл Либер улсна бүх шатны сургуулиудыг хаагаад байсан. Ийхүү хагас жил гарын хугацаанд хоосроод байсан сургуулиуд даваа гаргаас үүдэнэж ойтон сурагчдаа хүлээн авч эхэлжээ. 2-р сарын 1-ээс 8-ны өдрүүдэд Гвиний улсна Эболагийн 65, Сирилион 76 шин тохиолдол бүртгэгдсэн гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллага мэдээлж байгаа. Либер улс Эболад хамгийн их нэрвэгдсэн улс боловч 2-р сарын 1-ний 7 хоногийн хугацаанд ердөө 3 шин тохиолдол гарсан юм. Тиймээс даваа гаргаас тус улсын бүх сургуулиуд үүдэнэж ойтон сурагчдаа хүлээн авлаа. 7 сар гаруй сургуулиас хол байсан сурагчд маань буцсан ирж сургуульд орж байгаад би баяртай байна. Тэд ирэн ирж байгаа нь өөрсдөр нь ч бидэн ч эцэг эхтэн ч цаашлаад улс оронд нь ч маш чухал. Ийхүү Либер улсаа шинэ хичээлийн жил эхэлж байна. Нэгц үндэсний байгууллагын хүүхдийн сан Эбола тахлын тархалтай тэмцэх аюулгүй байдлын арга зөвлөмжийг өгөхөөр тэргуун иргэнд ажиллаж байгаа. Тэндээч тэд даваа гарагт зарим нэг сургуулиуд дээр очиж эрүүл ахуй аюулгүй байдлыг хэрхэн мөрдөж байгааг ажиглан зааварчилгаа өгсөн байна. Өнгөрсөн 6 сарын хугацаанд юу ч хийхгүй гэртээ байлаа. Харин одоо сургуультай буцсан ирсэндээ маш их баяртай байна. Гэр бүл, найз нөхөд, хайртай хүмүүсээ алдсан маш хүнд цаг үе байлаа. Миний хувьд Эбола маш хүндээр нөлөөлсөн. Бидэнд англи хэл заадаг байсан. Маш сайн багш маань энэ аймшигт өвчнөөр хорвоо өгсөн. Үүнд бид маш их харамсаж байгаа. Ойтон сөрөгчд сургууль руугаа орохоос өмнө гараа угааж мөн биеийн талаанаа шалгуулах чурмыг мөрдөж байгаа. Мөн Эболагаас сэргийлэх зөвлөгөө зөвлөмжийг багш нар сурагчд ойтнуудаа хүргэхтэйгээр ажиллаж байгаа юм. Нэгц үндэсний байгууллагын хүүхдийн сан болон түнш байгууллагууд нь Либерийн 4000 гаруй сургуульд ариутгалын 7200 багц бүтээгдэхүүнийг өгч мөн 15000 багш сургуулийн өдөрлгүүдийг эрүүл ахуй аюулгүй байдлыг хангах хянах сургалтанд хамруулсан байна. Бид улс орныхоо нөхцөл байдлыг сайн мэдж байгаа. Хүүхдүүдийг сургуулийн хотхонд ирэхээс өмнө сургуулаа ариутгаж цэвэрлэх, мөн оюутнуудын биеийн дулааныг байнга шалгаж хянахад нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан болох католик шашны байгууллагууд бидэнд тусалсан. Одоо харин хүүхдүүддээ ариун цэвэр, эрүүл ахуй, нарийн дүрм мөрдүүлэх хэрэгтэй байна. Бие биедээ хүрлцэхгүй байхыг бид сурагчдаа анхааруулж байгаа. Мөн нэг ангид суух оюутнуудын тоогч зөөрүүлсэн. Харин Либер даяар чухам хичнээн сургууль нэгдэж хичнээн тооны оюутан сурагчид сургуультай буцсан орж байгаа хэлхэд эрт байна гэж ЮНИСЕФ хэлж байгаа юм. Албаныхан болон багш нарын хэлж байгаагаар сурагчид оюутнуудын тоо цаашид нэмэгдэж хичээл чигдэрхэд нэг сарын хугацаа шаарддаг гин. Энэ хугацаанд боловсролын салбарынхан сурагчдынхаа эрүүл ахуй, аюулгүй байдлыг баталгаажуулан ажиллах ёстой юм. Гвиний улсын хувьд 1.3 сая сурагч оюутан хичээлд иргэн орч 12,000 сургууль үүдэнэн ажиллаж байгаа гэж нэгц үндэсний байгууллагын хүүхдийн сан мэдээллээ. Харин Эбола тахалд нэрвэгдсэн өөр нэгэн улс болох Сирилион улсын хувьд энэ 3-р сарын сүүлээс сургуулиудаа нэхэр төлөвлөж байгаа юм.